Сайн байцгаана уу? Намайг Баясгалан гэдэг. Би J1 автомотив болон машинтай залуус Facebook-ийн үүсгэн байгуулагчдын нэг байна. За, миний хойно харагдаж байгаачлан одоо энэ машинуудын өвлийн анхны кроссын тэмцээнийг бүгдөөрөө хамт хийцгээе. Би манай гаражийн зүгээс бол 5 машин бол бэлэн байж байна. Бид тав дээрээс бол одоо мэдээж Канада Монголиагийн 5 машин оролцъё гэж ярилцсан. Үүнтэй холбогдуулан та бүхэн оролцохыг уриалан дуудаж байна. GT Hub-ийн оролцъё гэсэн 69-ний аварга Ариун Болд маань оролцохоо бол албан ёсоор мэдэгдсэн байгаа. За, дүрэм журмын хувьд бол маш тодорхой, маш энгийн байгаа. Юу вэ гэхээр бид нар тэмцээн гэхээс илүү фестивал гэж одоо нэрлээд байгаа. Тэр нь юу гэхээр хадаастай дугуй л хийхгүй бол та яг энэ машины яг өөрөөр нь байгаагаараа ирээд оролцож болно. За, өөрөө өөрийнхөө тэр зам нөхцөл байдалтай байгаад машинаа яаж ч өөрчилж болно. Энд ямар нэгэн дүрэм журам бол байхгүй. А та аюулгүй байдал каска өмсөөд 2026 оны 2 дугаар сарын 8-нд баруун түрүүний даваад хүрээд ирэхэд л одоо асуудалгүй бид нар бол энэ фестивалдаа бол оролцоно гэдээ ойлгочихоо. За, такс бол 1 сая төгрөг байгаа. Та тэрийг бол онлайнаар бол бид нар J1 автомотив дээрээ бол зараа тавьсан байгаа. Тэн дээр ороод Google Form-оор юмаа бөглөөд, асуулт хариултаа бөглөөд таксаа бол төлснөөр ингээ баталгаажна гэсэн үг ээ. За, ер нь эхний байдлаар бол нэг 15 орчим машин техник бол тамирчин оролцохоор бол аман юм хийж байна. Гэхдээ бүгд баталгаажуулахыг одоо бүгдөөрөө уриалж байна. 2 дугаар сарын 22 дугаар сарын 8-нд бүгдөөрөө баруун түрүүний даваад уулзцгаая. J1-ийн Жавхаа, Канам Монголиагийн Жавхаа там хоёр нам нүүр их угаасан байхаа. Одоо миний ээлж ирэх байх гэж би бодож байна. Арай аливаа юманд өөрөө хичээгээд одоо та хоёрын нүүрийг угаахын төлөө очлоо.